Одоо сая төсөв ярьж байхад чинь энэ төсвийн хөрөнгө оруулалт айгүй тийм хэцүү байна, халамж нь одоо хэтэрж байна гэж яриад байх юм уу? А нөгөө талаас бид нэг яаж энэ нөхцөл байдлаас гарах уу гэхээр эдийн засга өсгөө, хөгжүүлээ, ажлын байртай болох, хүмүүсийг цалинтай болох. А тэхийн тулд бид нэгэнт л бид нар экспортер амьдардаг улс орон чинь экспортер бол тултлан дэмжиж яа. Тэгээд дэд бүтцийн байгуулах юм. Тэр хилийн гарц, орц гарцын нээлттэй чөлөөтэй болох юм. Гадны хөрөнгө оруулалтыг оруулж ирж энэ хэдэн ашиглагдгаагүй нөөц одоо активудаа бас эргэлтэнд оруулаад ажлын байр бий болгоё. Тэгж яагаад бид чинь хөгжөж штт. Гол одоо том зургаар бол ийм л асуудал.